энэ цэцийн дүгнэлтэд холбогдуулаад 2020 оны 11-р сарын 25-нд Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн дүгнэлт гарсан байна. За энэ дүгнэлтээр бол энэ батлагдсан хууль нь үндсэн хууль болон Монгол Улсын нэгдэн орсон хүний эрхийн олон нийтийн гэрээгээр тогтоосон хим химжээ зарчимд бол харшлахаар байна гэдгийг гаргасан байна. За мөн шинжээчдийн дүгнэлтэд танилцлаа. За олон энэ хуульчдын бас байр суурьтай танилцлаа. Тэгэхээр би өнөөдөр Монгол Улсын бас цагаатгалын комиссийн даргаар ажиллаж байна. 21 оноос хойш хилмэгдсэн хүмүүсийн материалтай танилцахад бол тэнд тухайн одоо нийгмийн онцлог гэхээс илүү хүний эрхийг одоо хэрхэн зөрчижсэн олон улсын хүний эрхэд энэ хүний эрхийн пактад дурдсан ямар ямар зөрчлүүд байсан гэдгийг дэр тулгуурлаж өнөөдөр бид хэлс хэрэгт улс төрийн хэлс хэрэгт хилмэгдүүлсэн байна гэдгийг тодорхойлдог. Тэгэхээр өнөөдөр ямар ноцтой байдал үүсэж байна гэхлээр энэ эрхцүүн байдлыг нь дордуулах замаар буцаан хэрэглэх нь өөрөө ирээдүйд маш том хууль ёсны хилмэгдүүлэлт үүсэх одоо суурийг тавих юм байна гэж харж байгаа. Тэгэхээр би зөв нэг жишээн дээр тайлбарлая. Хуршовын үед бол валютын арилжаа эрхэлсэн гэж хэсэг залуусыг 8 жилийн ял өгөөд шорон торогт хугацаанд нь дахиад онцгой тохиолдлоор гэж 15 жилийн ял өгөөд дахиад хуулиа чангатгаж буцаан хэрэглэх замаар цаазаар авч ирсэн ийм одоо жишээ байгаа. Тэгээ энэ бол өөрө дэлхийн шившиг болж ирсэн ийм жишээ. Тэгэхээр энэ 20 онд нэмэлт өөрчлөлтөөр орулсан энэ асуудал нь бол хүний эрхийн одоо маш олон зайлтыг одоо зөрчих юм байна гэдгийг цэц гаргасан байгаа. Тэгэхээр энэ талаар асууж за мэдээж би бол тэр албан тушаалтны гимтэрэг тэр хөн хэлцэх хугацаан дээр бол надад бол асуудал ал. Арыг андуураад байна. 11-ийг цэц хууль зөрчөөгөө гэдэг үгт гарцсан. Биш энэ сонгуулийн хууль. Тэгээ одоо дараа нь 12 дахь дүгнэлтэнд таны асуулт асуух юм байна. За захимаар асуулт байхгүй тий. За гишүүд асуулт асууж үг гэж дууслаа. Улсын их хурлын үндсэн хуулийн төсөл 2020 оны 11-р дүгнэлтэд